Түүнээ хойноос жиливэ. Ирсэн дундуур дэргүүдээ дээдэн хормог шүргүүдээ дэндүү чимээгүй явахгүй бол дэрэгдэх айл нь дэндийн кокс нь дэлдэн банкар нэгчдийн байваа. Харган дундуур хаагуудаа хазаран чимээгээ хангинуулаад харин чимээгүй явахгүй бол хажуугийн айл нь хадам самган нь хасар басар нохой нэгчдийн байв дөө. Надад байж уулзлаа наац. Нэг юм тийм одоо үнс усаа авах дээ. Баярлалаа. Баярлалаа. Сайн байна уу? Сүхбаатарын Халзан сумаас ирсэн бид хоёр хамтлаг. Нэр хэн билээ? Алтансүх. Мөнгөнсүх. За дуулдвал. Дам да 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 дам ба ста юм бум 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 дамцаа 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 дамцаа. Жил бүрийн хавар жирэмсэн олон хүүхнүүд манай эмнэлгийн зөөрөө маш холоос ирдэг дээ. Тэгэхээр одоо бүгдээрээ тэдэндээ өлгийг бэлдэцгээе. Дам да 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 дам ба ста юм бум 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 дамцаа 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 дамцаа. Зөрч зөрч. Гар. Гар. Бид хоёр Орос дуулах уу? Гар. За гарын хүн. Дэлгэрсайгаа. Аа. Чи наад микрофоноо өөртөө тааруулаад те. Амныхаа хавьцаа авчраа ярьж чадах уу? За. Би чи хөлмөгөөр бичээд над чи доошлоо шүү дээ чи. Аль нь? Наад бас доошлоо шүү дээ. Энэ үү? Тэ. Чи жоохон ийм юутай байл та. За ямар дуу хэлжсэн? Харин чичрүүлдэг баг юу гэж. Хөөе залуусаа яасан бэ? Өөртөө итгэлтэй сэргэлэн цовоо бай л даа. Сандрах ямар ч шаардлага байхгүй. Энэ чинь та нарын хувьд хэзээ ч дахин олдохгүй маш том боломж шүү дээ. Юу чаддгаа шүүгчдэд харуулад өг. Хаана харлаа энэ нэг. Чи яагаад хувцасласан юм бэ? Гоё л хувцасласан байна. Зүгээр миний дүү хараа наад юу үүргэвч үүргэвчээ тайлаа орхичихгүй байсан чи костюм өмсчөө гоё залуу байж үүргэвч үүрээд ингээ явахаар суус нэг Мартсан байна. Үүржээвэл гоё юм шиг байна. Би өөрөө ирээгүй л дээ эзэн намайг дуулгасан. Тийм ээ эзэн ээ. За за. Одоо тэгээд нөгөө чамайг бол одоо дээр мөрөөс хараа байж байгаа үү? Тий. Иесусээ би одоо дууллаа шүү. Сая яасан миний дүг нааш хөтөлж авчирчаад буцаа яваад гэсэн үг үү? Тий. За дүүл дүүл дүүл. Бусдаас харамлан чамайг би хайрлаад бодолд автан санаа шивт суухаар мөр холбон шүлэг дуу захиагаа энэ бүхнээ чамд зориулъя. Ахи харимэн ноцчи хайдугимен сонсооч надад ганцхан надад ганцхан амраг хайрын үгээ хэлээ. Энэ хуучин харин давгүй дуулчлаа шүү. Сайн байна жаалаа. За болоо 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 болоо. Тэгэхээр энэ найз охинтой юм дээ. Тий, найз охинтой. Чи найз охинтой юм уу? Аа. Одоо ингэ штэ миний хөө. Одоо энэ төсөлд ингээ яг уу аз болоод шалгараад орж юм уу? Би орно. Би орно. Орно. Би байж. Тэгээд нөгөө нэг хүүхэн ингээд гүйж ирээд л оройдлаа, амьдралтай хүмүүс урднаас тиймэрхүү явдал гарч ирсэн гэж ах нь сонссон байхгүй. Тэгээд чи тиймэрхүү асуудал гаргахгүй байж чадахгүй яах вэ, бас ярилцсан дээр гэж бодож байна. Ертөнцийн эзэн бид хоёрыг холбосон хэзээ ч тэхэхгүй. Бид хоёрыг уулзуулсан. Тэр охин чинь юу идэв? А? Юу идэв бэ? Гэлэнмаа. Ямар маа? Гэлэнмаа. Тэр шокгараа юм. Болсон юм дуулж муулах. За яг гоо дууны хувьд бол зүгээр байж болох боломжтой байна. Тийм ээ? Бид хоёр ярилцъя. Бид Баярлалаа, эзэн. Пүрэвээ ахдаа хэлэхгүй юу те. Тэнцээгүй байна. Тэр эзэндээ одоогоор яг тэнцээгүй байна. Намайг сайн харж байгаарай гэж хэл мэдэв. Харж гинэ. Гэхдээ олон юм яриад байдаг одоо. За. За амжилт. Хэнтий хангай саяны өндөр сайхан нуруунууд хойд зүгийн чимэг болсон ой хөвчийн уулнууд. Арай ч дээ чи одоо болио. Энэ ямар уран жиргээ биш дээ. Шүлэг уншаад тахтай ядیں۔ Ядаж байхад шүлгээ ойлгохтой ч уншихгүй цахинаж зандраад зодлоо л доо. Чи бол биш ээ. Манай муур чамаас илүү дуулна гэ бод доо. Яана энд чинь авьяастай хүн байна уу? Ариун явсан миний хайр алдаж эндхийг ухааруулна хөө Гуниг зовлонгийн үдэн шүдэ хөө гутарч үзээгүй миний сэтгэлээ дандаа нарны гэрлээрээ би чинь чам руугаа нөхөн шүдэ хөө чимээгүйхэн уруулаарай хөө чи минь намайгаа зөлөнсөрээ өө хайр минь дээ хөө. Явахгүй. Гачдаг. Нүдэндээ төсөөл. Давхиад галын манай давхиад. Ухаа. Заадуул. Холын газраас бөмбөрөн гүйсэ. Холих газрын хаяа хүрнэ. Хүнүй сутаачна. Хүлгийн яасан дэлтэй шувуу. Нутаг руугаа яв. За дараагийнх. Сайн уу? Сайн байна уу шүрсэн. Нэр хэн бэлээ? Баяр Магнай. Баяр Магнай. Энэ анкетан дээр ингээд өгсөн байгаа юм чи. Мэдээ орсон цагаасаа дуулж эхэлсэн гэж байна. Тийм ээ, яг л зүгээр төвөгтөө бас тий би өөрөө яг тийм дуулах яасан юм. Ерөөсөө аав ээж гэсэн баг хэлээд байдаг ус ерөөсөө ингээд хоньны сүүл гөхөөд тэгээд ингээд ямаа мамаа ч гэсэн ингээд би яг хөдөө байсан, тэгээд нөгөө дуугарангуут нь дагаад явсан. Яг тэр өнгөөр нь маа гэхэд нь би ингээл ингэсэн яг тэр өнгөөр нь яаж исэн ингээд аав ээж яриад. За. За дуул дуул. Амьдрал болоогүй ч анхны минь хайр айдаа миний томоогүй насных асаах ч биш унтрах ч биш анхны минь хайр Ядуума. Уучлаарай шүүгч нар би юуг нь нуух вэ та сэтгэлээсээ гэсэн болохоор би охиндоо үерхэж байсан, тэгээд тэрнээс тэгээд больчихсон юм. Тэрийг санаасаа бүр өөрөө ирэхгүй болчих. Чи өөрийн чинь толин тардаа. Чамд тийм гоё юу вэ ш тийм хүлэг баатарын би хаав ш дээ. Надаа юу? Ховор гардаг эр нулимсан энгэрээ хөлтөл урсгав. Хорвоогийн цаашаа гарсан өлмийг эвхрэн эвхрэн сөгдөв гэд. Согсронгой шүлгээд мэдхөө чи. Мэднэ. Наа чи гоё шүлэг шээ. Битгий юмд бол нулимсаа үзүүлж. Тийм гоё зэв сүбээдэй бооч тэд нар шиг гоё баатар бий байж тээ чам чи. Гоё дуулдаа чи надгаа. Өөр дуулчих уу? Ойлгохгүй шүү. Ирээн ганхан цэцэг шиг ижилдэн дасан сайн нөхөд минь их шиг дууны аян эргэлтэн тойрон бүжээрэй. Та нар минь бүжиглээрэй. Өхөхөн та нарын бүжгийн танхимд урьж байна би. Та нар минь бүжиглээрэй. Өхөхөн ай дуугаа өргөе. Нуурын хун шиг охидууд нь туялзхан бүжээрэй. Найз нөхдөө уриалаад наданхан бүжээрэй. Та нар минь бүжиглээрэй. Өхөөхөн та нарын бүжгийн танхимд урьж байна би. Та нар минь бүжиглээрэй. Ай дуугаа өргөе. За стоп. Ингэж амьдралыг өөдрөгөөр харж дуулах ёстой байхгүй юу? Ойлгосон уу? Аль юм бол дуулаач мэдэж гинүү? Би яг өнөөдрөөс өөрийгөө нээж олж харлаа. Яг би сая яг энэ саяны дуун дээр олж харлаа. Би цаашаа чадна, та нар намайг яах вэ? А бид хоёр ярилцъя мэдэв. Ярилцсан. Make in the Band 3 шоу нэвтрүүлгийг зорин ирж хумсын толион чинээ ч гэсэн өөрийн авьяас ур чадвараа сорьсон та нарт бүгдэнд чинь баярлсан болохоос харин одоо шүүгчид юу гэхийг хоёр навчаа дэлдээлгээд анхааралтай сонсоорой доо. За залуучуудаа Making the Band 3 шоу нэвтрүүлгийн финалийн шалгаруулалт амжилттай болж өндөрлөө. Та бүхэнд баяр хүргэе. За нийт 1000 гаруй оролцогчдоос Making the Band 3 шоу нэвтрүүлгийн Boy Band бүрэлдүүлэх тийм ээ. Шоу нэвтрүүлэг та бүхэн амжилттай оролцсон 30 оролцогч одоо шүүгч нарынхаа өмнө зогсож байна. За тэгээд өнөөдөр бид нар сүүлийнхээ шалгаруулалтанд за дөрвөн хүн авч үлдэх байгаа. За тэгээд тэнцсэн одоо дөрвөн хүнийг маань за манай хамтлагийн продюсер Мөнхсайхан ах маань зарланаа. Энэ шоуны туршилт бол маш их эхэн үедээ их сэтгэлийн дарамттай байлаа л даа. Манай залуус яатсан авьяасгүй байгаад л их бухимдаж байлаа. Сүүл рүүгээ сайхан боллоо. Тэнцсэн та бүхэнд дахиад талархал дэвшүүлье. Дараах дөрвөн оролцогч манай энэ удаагийн шалгаруулалтанд тэнцжээ. Нэр дурдсан улсууд урагшаа гараад байгаарай. Өнцөг овогтой Эрдэнэзан. Цэцгээ овогтой Ганзориг. Данаа овогтой Дэлгэрсайхан. Дэлгэрсайхан байна уу? Дэлгэр Байна. Магсаржалам овогтой Баярмагнай. За тэгээд одоо энэ эстрадын дуучин, pop дуучин, эрэгтэй дуучид ялангуяа би хэлсэн энэ болд Монгол pop гэж энэ сайхан урсгалыг Монголын pop рокийн ертөнцөд оруулж ирсэн энэний залгамж болгож Монгол pop boy group-ийн бий боллоо гэж амлаж байна. За баяр хүргэе. За тэгээ та бүхэнд бас амжилт хүсье. Дараагийн манай Making the Band show нэвтрүүлгийн үй таатал нээлттэй гэдгийг бас хэлье. За бүх залуучуудад амжилт хүсье. Тэгэхээр уучлаарай. Баяр магнаа. Энэ төсөл тэнцэж чадсангүй. Шилдэг дөрөвд багтсанд баярлалаа. Гэвэл мөн аллаа тий. За, амжилт. Урагшаа. За, ямар зэрэг юм бэ? Өө, ямар зэрэг юм бэ? Гэхдээ үнэн шүү. Муугаа нэг нь хасан шүү. Ямар ч байсан төсөл дөрвөлөө оролцох болсон. За, баяр хүргэе. Алс хязгаараас хүний хөвгүүд од болохоор манай шоу нэвтрүүлгийг зорин ирж шалгаруулалт ч дууслаа. Амжилттай гэхэд хаашаа ч юм. Харин шилдэг дөрөвт багтаж үлдсэн Эрдэнэ Зан, Баяр Магнай, Ганзориг, Дэлгэрсайхан та нарт баяр хүргэе. 60 чавкагаас нэг нь гэдэг шиг нэг юм боллоо доо. Тэр Баяр Магнай одоо эрийн байж уйлж энэ тэр. Болиоч ээ. За яг баярын нулимслын байлгүй. Уйл уйл. Дараа нь жинхнээсээ хасагдвал манай шоуг нулимсан далай болгох юм байна л даа та. Нэвтрүүлгийн ивээн тэтгэгч Ахуй хувцас компани. Таны минь би аз жаргалтай байж наашаа суу.